ажиллаа. Үндс сүлийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд орон нутгийн эрх мэдлийг өргөдөх, төрийн хариуцлага сахилгын хотыг дээшлүүлэх шийдэл эхэлсэн. Дээрээс эхэлж байгаа ажил бүх шатанд хэрэгжих ёстой. Үүний тулд нэгдсэн нэг бодлого, нэг цонхоор иргэдэд өгөх учиртай их хурлын дарга уулзалт бүрт онцолж байна. Иргэд сонгогдсон улсын хурлын гишүүдээс мөнгө нэхээсээ илүү хуулиа сайн боловсруулж ажиллахыг шаардах ёстой. Мөн аймаг сумдаа шаардлагатай хөрөнгө оруулалтыг төвөөс шийдэхээс илүүтэй орон нутгийн иргэд өөрсдөө хилцдэг. Шаардлагатай хийх ажлаа эренбилж санхүүжүүлэх шийдлийг гаргадаг байх эрх мэдлийг удахгүй улсын хурл хуулийн зохицуулалтаар шийднэ. Тиймээс иргэдийн санд хүртэл сонсох, хууль тусгах, аймаг орнуудад нэн тулгамдсан зарим асуудлыг газар дээр нь шийдэх нь их хурлын дарганы томилтын зорилго байлаа. Улсын хурлын даргаын томилтын ажлын хэсэг Завхан аймгийн Улаастай хотод ажиллахдаа хэд хэдэн асуудлыг шийдсэн байна. Тухайлбал аймгийн төв болон Тэлмэн суманд услалтын хоёр систем шинжилнэ. Досон Цэнгэл Улаастай чиглэлийн автозамын зорчих хэсгийн хөдөлгөөнийг 11-р сард багтаа нээх юм байна. Мөн нэгдсэн эмнэлгийг эхоор рентген амьсгалын аппарат үйлчлүүлэгчийн монитороор ойрын үед хангана. Досон Цэнгэлийн нэгдсэн эмнэлгийг 11-р сард багтаа диализийн аппараттай болгоно. Мөн цэвэрлэх байгууламжийн хүчин чадлыг 2021 онд багтаа 2 дахин нэмэгдүүлнэ. Шинжилх юм байна. Инженерийн шугам сүлжээний зураг хийх 400 сая төгрөгийн 6 арга хэмжээг эх оны төсөлтө суулгахаар боллоо. Нисэх онгоцоор зорчих иргэдийн тийзний үнийг хямдруулна гэдгийг салбарын яамныхан мэдгэсэн юм. Монгол улс хонь толгойд шилжүүлснээр 120 орчим сая малтай болсон. Гэтэл жил ирэх тусам бэлчээрийн гарц муудаж байна. Тиймээс ирэх 11-р сард бэлчээрийн хувь малын үлийн татвар болон бэлчээр ашигласны төлбөрийн зохицуулалтаар малчдын дунд хилцүүлэг болох юм байна. Алдархан сумын иргэд бэлчээрийн хувийг яаруучлан гаргахыг хүссэн. Нэр нь энэ Монгол орны бичгээс одоо бас янз янзын байдлаар эсэл хамстай байх шиг байх юм. Одоо 80-аад сая толгой мал бичээр хийж байгаа энэ бичээрийг бол нэгэн хуулийн дагуу бодлоготой зохицуулахгүй бол юм болохгүй юм шиг байгаа. Бичээрийн хууль нь бол малын хуулийн татвар үүсэх байхгүй. Бичээрийн хураан гэж байгаа. Бичээрийн хураан жил сумд асуулна. Сумд асуулахдаа малчдын ёо багийн нийтийн хуулийн сангыг үндэслээд энэ малчид өөрсдөө зөвлөдөж байгаа энэ бэлчээрээ сэргэх бэлчээрээ орчуулах урамжуулах хамгаалах хашиг хичээлийн үйлдвэрүүд энэ юмдаа тэр хөдөлгцэн цангаас авсан. Улсын хурлын дарга Булган аймагт ажиллаа. Өчигдөр орой Хутаг өндөр сумын иргэдтэй уулзалт хийсэн байна. Булган аймгийн энэ сум 5000 гаруй хүн амтай төв замтай холбогдсон худалдаа үйлчилгээ өгч боломжтой. Сумын уйрийн даланг сэргээх, сургуулийн дотор байрыг өргөтгөх, эмнэлэг цэцэрлэгийн үйлчилгээг сайжруулах асуудлыг иргэд хүндсэн. Асуудлыг шийдэх гарц гаргалгааг ажлын хэсэг нааштай шийднэ гэдгийг хэлсэн юм. Өнөөдөр их хурлын дарга аймгийн төвийн шинээр байгуулагдсан дулааны станцын үйл ажиллагаатай танилцсан. Уурын зурхны 6 яндан цөөлж төвийн дулаан хангамжийг 100% хангах станц одоогоор 80% нь хангаж байгаа юм байна. Одоо энэ 20% хангах асуудал дээр болохоор нөгөө ийшээ явсан шугам гимтчихсэн гээд нөгөө тэр шугамыг л засварлах л одоо ажил байна. Одоо энэ хажууд байгаа 20% хангадаг уурын зурхны шугамын асуудал байгаа юм тийм. Ийшээ шугамыг холбочвол аймгийн төв 100% танаа дулааны цэцгэлээс санд боломжтой тийм үү? Тийм. Чич чадлын хөдөл юм байна. Манайх бол 28 мегаваттын хүчин чадалтай 14 мегаваттын 2 боготой. Аймгийн төв өвлийн бэлтгэлээ хангажээ. Харин үйлчлэлтийн хувьд Говьхэрийн 8 суманд зуншлага тааруулсан өвс тэжээлийн нөөц бүрдүүлэх шаардлагатай байгаа юм байна. Өнөө жил Булган аймгийн хувьд нийт 4.2 сая толгой мал өвлжих тооцоотой байгаа. Эхний хэлцээнд одоо бусад адлангаа бэлтгэсэн сумдуудынхаа дотоод нөөц уулзах шатаад уртлынхаа говийн болон талхэрийн сумдуудыг хангах юм бодлого барайд ажиллаж байна. Булган аймагт зам барилгын ажил үргэлжилж байна. Аймаг мянганы замын босоо тэнхлэгийн авто замтай холбогдно. Мөн Булганд Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр цэвэрлэх байгууламж энэ сард ашиглалтанд орох юм байна. Шинэ одоо дэвшилтэд микробиологийн аргаар бактери үржүүлэх замаар одоо бохирыг устгадаг юм дэвшилтэд технологи бүхий зөвлөгөө авах гэж байна. Одоо энэ 10 сарын 20-нд ашиглалтанд үүлэх зохиол бидэнд болж байгаа. Улсын хурлын дарга дулааны станцтай танилцсны дараа Булган аймгийн төвд иргэдтэй уулзсан байна. Мэдээллийг маргааш бид өргөжлүүлэн өргөнө.